Таныг хамгийн их ядраадаг 7 шалтгаан. Депресс болон санаа зовлт нь ядаргаанд хүргэдэг хамгийн том хүчин зүйл. Ухаан зарцуулсан олон таск бүхий ажил хийдэг хүмүүс ядаргаанд өртөх нь элбэг байдаг. Тиймээс депресд орж буй эсхэ байнга хянаж байх хэрэгтэй. Хүчтэй дасгал хийх нь богино хугацаатай ядаргааг үүсгэдэг бол дасгал огт хийхгүй байх нь урт хугацааны ядаргааг үүсгэдэг байна. Дасгал нь серотонин ялгаруулалтыг нэмэгдүүлж сэтгэл санааг сайхан болгодог. Мөн дасгал нь ядаргааны бодис ялгаруулдаг өөхний эсийг багасгана. Бид амралтын өдрүүдээр ажлын өдрүүдээс илүү их унтдаг хэдий ч илүү аажуу унтдаг байна. Энэ нь биднийг амрааж байгаа биш, харин ч ажлын 5 хоног тогтоосон дэглэмээ шууд эвдэхэд хүргэдэг. Тиймээс амралтын өдрөөрч ажлын өдөртөөгөө адил цагт босож унтаж байх хэрэгтэй. Тасралтгүй байр байшин дотор байх нь сэтгэл санааг гутралд оруулж ядаргаанд хүргэдэг. Сайд буюу монголоор улирлын шалтгаантай эмгэг нь нарны гэрлийн дутагдлаас үүсэх бөгөөд мелатонин, серотонины ялгаруулалтыг багасгаснаар нойргүйдэл болон ядаргаанд хүргэдэг. Хүйтэн утаатайж байсан өдөрт заавал гадаа гар. Өдрийн хоолоо идээд хэсэг гадаа зогс. Амралтын өдрөөрч мөн салхинд гар. Тарган байх нь өдөр тутмын ажлаа хийхэд илүү хүч гаргадаг учраас ядаргааг бий болгодог байна. Мөн шүн хурхирах нөхцөлд хүргэдэг. Энэ нь шүн байнга сэрж өдөр байнга ядрах байдалд хүргэдэг. Бялуу, жигнэмэг гэх мэт гурилан бүтээгдэхүүн ядаргаа үүсгэдэг гэсэн байна. Учир нь хурдан шатаж дуусдаг энерги бий болгодог гэнэ. Кофе болон алкогол мөн ядаргаа үүсгэдэг. Учир нь кофегоо уухгүй бол ядарсан мэдрэмжээсээ салахгүй. Тиймээс үргэлжлүүлэн уусаар л байдаг. Зөвлөгөө нь 7 хоног кофе уухгүй тэсэрэй гэсэн байна. Олон төрлийн эм ядаргаа үүсгэдэг. Гормоны бэлтгэл ихэнх жортой эмүүд холестеринийг бууруулагч харьцлын эм байнга ядаргааг бий болгодог.